Самбайцхан нөрхөмд үзэгчтэй манай бэлгийн нуус тавчаа подкастын маань ээлж дугаар үзэж та бүхэнд өрхөд бэлэн боллоо. За бид нар татварын түүхийн талаар тусгай дугааруудыг үзэж та бүхэндээ хүргэж байгаа. За татварын талаар бол үндсэндээ бид нар яагаад энэ одоо дугаарыг бэлтгэн хүргэж байгаа вэ гэхээр ер нь одоо бид нарын ярьдаг түүх Монголын эзэн төхөөрний үеийн түүх, ер нь Монголын түүх дандаа л улс төрийн дайны, байлдааны, шашны, цэргийн ийм түүх үүдэг. А яг энэ татварын өнцгөөс ингэж харж бэлтгэсэн түүх ер нь би бол мэдээгүй. Тэгээ би бас багшийг энэ Монголын түүхэл ангаах ухааны түүхийг бас тэгж байгаа нэг кармалчаараа гүйцсэн байгаа. Тэр бас магадгүй нэг ангаахын талаар тусгай түүх орохыг ч бас үүсэхгүй шүү дээ багш. Тий, тусгай дугаар орох. Тэгэхээр бас нөгөө яалтчгүй ийм төрлийн зүйлсийг бас бид нар сайн мэдэхгүй өнгөрөөд байгаа учраас дээрэс нь нөгөө багш төр өнөөдрийг хүртэл хийсэн Монголын түүхийн подкастууд бол голцоо дандаа улс төрийн түүх байгаа учраас энэ эдийн засгийн санхүү мөнгөний юм зөв хуваарлалт ер нь бас нэг улс том эзэн төхөөрний санхүүгийн систем яаж явдаг байсан талаар бас ингээд хүргэж байгаагаараа бас онцлог болж байгаа. За тэгэхээр бидний үйл хэрийг манайхаа дэмжиж лайк, шеэр, subscribe товчоо заавал дараарай. За ингээд багштай өдрийн мэнд хүрэх ялдамт өмнөх дугаар дээр багш хоёлаа. Хобла хааны үеийн одоо чао цаасан мөнгөний талаар ер нь ярьж байгаа. За гэхдээ яг нөгөө нэг жоохон миний багш ойлгосноор бол ер нь цаасан мөнгө бол тухайн цаг үедээ нөгөө авч явахад амар авсаархан. Нэг амархан хулгайд алдаад байхгүй. Тэгээд дээрэмчдэд баригдлаа гэхэд баахан цаасл барыг. Харин тий. Баахан цааслаа. Яг чанга хэдрэг галбич дулаац. Тэр ингээд аваад үзэхээр нөгөө нэг маш олон мөнгөний одоо алцоосон мөнгөний сул талыг нөхч штэ энэ чинь. Тий. Одоо тэр хүнд жинтэй байх. За тэгээд дээрэс нь хулгайд амархан алддаг байх гэдэг энэ асуудлаас бас. Тий. Ангичруулж өгч байгаа онцлогтой тий. Тэгэхээр нэг энэ цаасыг нь авчаал ингээл хөдөлтөнд гарах гэхээр тэр эзэн биенийх нь тамганд хэрэгтэй байдаг. Тэгэхээр чин зэрэг шал хийд ими цаас барь явчихж байгаа. Тий. Одоо их бол нэг юм картыг аваад үзэх юм бол пин кодгүй бол тэр бол ямар ч хэрэггүй л шүү дээ. Хүний банк картыг хулгайчлаа гэж бодсон шүү дээ. Үгүй кодыг мэдэхгүй юм чи яах юм. Харин тий. Нэг хийд ими пластмассан нэг юу бол хулгайчлаа шүү дээ. Яг нэг NFC-гээр нэг уншуулж байгаа. Гэтэ ямар тач бол тэр чинь бас нэг үгүй энэ ганц хоёр уншуулаад баригдэн шүү дээ тэр хүн. Хэрвээ яг юм уншуулах гэж оролдох юм бол нөгөө алдагдсан хүн чинь өөрөө банкн дээр очиод шинэ карт гаргуулаад авчих шүү дээ. Энэ өмнөх карт хүчингүй шүү гээл. Тий. Одоо хүсэх юм бол бүр баг утсаараа ороод шууд итгэхгүй болгоод шинэ карт захиалгаар дарахд болно шүү дээ. Итгэхгүй болгоод болоо. Тий. Энэ мэт юм тухайн цаг үедээ тулгамдчихсан санхүүгийн системийг бас шийдэж байгаагаар онцлогтой байж ялтчихв. Тий. Тийм байна. За багш өнөө удаагийн дугаар дээр юу байна? Ер нь одоо Йохан юу болж байна? За ер нь төрөөчөд төрийн монопол бол ер нь давсны татвар дээр нэг очсон. За ер нь Йохан гүрний төсвийн хамгийн том орлогыг бол ер нь давсны монополоор бүрдүүлж ирсэн. За давс бол хүн бүрийн хэрэглээ. Төр давсны үйлдвэрийг бүрэн хянаад тэгэд маш өндөр татвар ингээд ногдуулж ирсэн. Давсны үйлдвэрийг. За ингээд давс үйлдвэрлэж байгаа улсууд дээр очиод төрийн цэргүүд очсон, хувлааны цэргүүд очсон, хяналтандаа байлгаж идэг. Хэдэн килограммыг ачиж байгаа, хэдэн килограммыг гаргаж ирж байгаа гэх тэр болгоныг бүгднийг хяндаг байсан. За тэгээд дээр нь бол зарим үед Йохан гүрний нийт төсвийн 80 гаруй хувийг зөвхөн давсны татварын орлого бүрэлдүүлж ирсэн. Бүр энэ маш том тоо баримттай байгаа. Тэр ингээд ямар ч хүн хоол унд хийхэд бол давсал худалдаж авна шүү дээ. Тэгээд одоо давсгүй хоол идэх л тав шүү. Тэр чинь яаж ин хоолны хамтлаганд наазах юм чинь шүү дээ. Давсаар өөр бас янз янз юм хийж байгаа шүү дээ. Бас янз янз юмд хэрэгжилж байгаа. За бүр ямар сайндаа юу лээ. Хоолоо өвчсөн нөхөр болрын жамс давсаар хоолоогоо зайлахад ч гэдэм үү. Зүгээр ингээл ингийн жишээ зүгээр ёгт яриа болгоод хэлье л да. Тийм ээ? Жамс давсаар хоолоогоо зайлчдаг ч гэдэм үү. Гэх мэтэр ер нь хөдөө хээр ингээд мортой хүн гээл хээрээр гэрийгээд хицэр дэр хийгээд явж байгаа нэг сайхан мортой шилийн сайр байлаа гэж бодъё л да. Тэгээ буула хоолоо идлээ яахын давсаар ламтлна шүү дээ. Наазахын жишээ шүү дээ. Тийм болохоор зэрэг ер нь давс бол маш сайн одоо татварыг бүрэлдүүлж исэн бөгөөд за яг үүний дараа архины татвар ордог. За тэрний дараа төмрийн татвар ордог. За үүний дараа цайны татвар ордог гэсэн байхгүй. За арх бол ер нь арх согтруулахундаа ер нь бол хөндөрлөгтөн энэ улаан буудаа нэрээд тийм ээ тариачаар дүмж улаан буудаага нэрж арх согтруулахундаа гаргаж авч байгаа шүү дээ. Харин Япон солонгосын ард түмэн чинь цагаан буудаа нэрээд саке гэдэг ингээ авч байгаа. За тэгтэл зарим нь усан үзэм нэрээд дарс гаргаж авч байгаа ч гэдэм үү Европод тийм ээ.
ингээд харж авч байгаа. Энэ согтруулахундаа бол тодорхой хэмжээнд байдлаар хүн төрлөختөнд нэгдсэн цагаас хойш хэрэг болол явж лээсэн. Шарх эдгэх гэхэд арх асгаж байгаа л сумаар суулж байгаа л арх асгаж байгаа л хайрдаг ч гэдэм үү. Эсвэл нэг жоохон арх асгаад ингээд жоохон манарцсан байж хахад нь тухайн шархыг нь ойжооход нөгөө хүн бас зовлон багтаа байдаг ч гэдэм үү. Гэхдээ ер нь бол энэ арх согтруулахундаа бол энэ цэргийн зориулттай, эмийн ангаа ухааны зориулттай, ахуйн зориулттай ч одоо хэрэглэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр үндсэндээ давснаас эсвэл арх хүртэлхэр чинь өдөр тутмын амьдралын хэрэгцээтэй зүйл дээр нь татвар явж эхэлж байгаа юм байна шүү дээ. Наа чи барыг татварыг тэгвэл тогтмол хийгээд ер нь архны татвар ер нь бол маш өндөр л байдаг шүү дээ. Гэхдээ яг ийм давс мэт ингээд яг тухайн тунгийн тааруулаад хэрэглүүл арх бол ер нь айгүй нэг тийм одоо юу гэдэг байхгүй юу? Хүний амьдралд бас ер нь нэг юм өгөөжтэй байхгүй. Тэр улаан шугам даваачаад хитрхи согтуураад манраад ингээд бүр архийг хор болгож хэрэглээд байгаа байхгүй юу? Ус шиг хэрэглээд. Ингэж болохгүй шүү дээ. Тэгэхэд яг арх согтруулах хундааны хууль бол ер нь бол их Иваноос үед бол ер нь эзэн Чингис хааны үед ч гэсэн бүр нарийн ярих юм бол модун шанийн хөнөө дээдсэн үеэс ч гэсэн бас их тийм жоромтой байлгаж исэн. Архины одоо энэ хэрэглээг бол. За төмрөөр хүн юу вэ хүн? Өдөр тутмын зүгээр ядаж хэд тутгаа хүн хийн үстэй. Хэд тутгаа хийн штэ. Хоолоо махаа иддэг утгаа хийн үстэй. Наацхан. Тэгэхээр төмрийн татвар бол цааны татвар ойлгомжтой. Хүн цайлуун. Төрөл бүрийн тэр сайхан одоогийн Сичуан энэ одоо урд зүгээр ингээд хятад чинь за бас энэ интэг байна. Цайны тарилттай байхгүй. Цайны ургамал, цайны навчаар тэгээд ингээд амар ядагдсан байхад чинь нэг аяг цай оочход. За тэгээ хоёрыг бол буцаас хэрэгжиж явах жишээтэй. Бас яг төрөл бүрийн цайнууд чинь ингээд төрөл бүрээрээ ингээд байдгийн. Цай. Ямар сайндаа манай Монголын тал нутагт цайны зам 200 жил оршин тогтносон бэлэн жишээ. Уул мөр нь одоо бас арилаагүй л байгаа шүү. Цайны татвар гэж орж иж байгаа. За энэ ортогын татвар дээр яадаг вэ гэвэл Хувлаа хаан энэ ортогыг яасан бэ гэвэл Хувлаа хаан болон татвар хураах ажлыг Туазын энэ исламын худалдаагчдад даатгачихсан байсан. Ер нь бол энэ худалдааны сайд болон энэ санхүү ер нь Хувлаа хааны үеийн сайд одоо ер нь дандаа юу байсан юм л да. Ислам худалдаагчд байсан. Яагаад тавиад энэ худалдаагчдайсэн гэж яг эдгээр чинь энэ барааны нарийн сайн чанарыг бас мэдээд идэг байхгүй. Хаана юу нь хэрэгтэй байдгийг нь маш сайн мэдчихсэн хүмүүс байдаг байхгүй. Хятадын тариачид бол яг хөө нангиадууд зүгээр цайгаа амьдралдаа хэрэглэчихэд татваргаа хураалах чинь торны зам дээр бол худалдаа харилцаан дээр бол ерөнхийдөө маш их одоо жин дарж ийсэн нь бол ислам худалдаагчд байхгүй. Хаана ямар үнд хүрдэг, хаана хямдхан зарагдах гэдгийг мэдээд идэг. Эдгээр чинь тэгэхээр Хувлаа хаан өөрийнхөө байгуулсан энэ олон үндэстнээ хуваарлах хэрэгтэй болсон юм. Хүссэн үсээгүй хуваарлах хэрэгтэй. Маш том иргэншлийг эзэлж авсан. Хувлаа хаан бол энэ иргэншилд автахгүй уусахгүй байх хэрэгтэй. Уусахгүй тулд цөөхөн Монгол үндэстнээ аврах хэрэгтэй. 300 гаруй Монгол 300 мянган цэрэгтэй л хурж ирсэн шүү дээ Хувлаа хаан чинь. Нөө мөнх хаанаас оноогоод өгсөн байсан тэр зэрэг. Тэр зэргүүд нь ариг бүхтэд дайдахад бол оролцоогүй л болохоос Хувлаа хааны мэдэлд бол байсан үнэн. Гэхдээ эн чинь юу болж байна? 60-аас 80 сая нангиадууд байна. Алтан улсад. Сүм улсад 120 сая хүрч исэн нангиадууд байна. Язгуурын нангиадууд байна. Алтан улс гэдэг чинь зөрчтийн алтан улс байхгүй. Тэгэхээр нэг номерт Их Иван улсын нэг номерт Монгол үндэстэн байх болно. 2 номерт өнгөтнүүд байх болно буюу дундад Азийнхан байх болно. 3 номерт Солонгос үндэстэн байх болно. Солонго үндэстэн гэж ярьж байгаа. Солонгос. За энэ юу юм л да? Монголын эзэнт гүрний үед хамгийн зүүн захад байсан Солонгох гэдэг үндэстэн, Солонгод гэдэг үндэстэн нүүдэлж исэн юм аа. Хамгийн зүүн захад байсан Солонгод үндэстэн гэж байсан. Солонгод үндэстнийг эзэн Чингис хаан эзэлж аваад өөртөө нэгтгсэн. Солонгод үндэстнээс цааших нутаг буюу одоо Солонгийн цааш нутаг, Солонгодын цааш нутаг гэж яагаад Солонгос болгосон гэсэн яриа байдгийн. Гэтэл Солонгост очсон чинь үнэхээр солонгоор дүүрсэн юм байлаа. Бороо ороод байнга солонгод татах газар байлаа. Тэгэхээр Солонгос гэд нэрлэлцэн гэдэг ч юм уу. Тийм бас яриа байдгийн. Зүгээр миний энэ уншиж судалснаар
хамгийн зүүн захад Солонгод одоогийн бүр Хянган даваанаас цааших Манжуурын их тал дээр Солонгод гэдэг үндэстэн байсныг эзэлж аваад Солонгод үндэстнээс цааших нутгийг нүүдэлчин биш байна. Тийм болохоор зэрэг Солонгод үндэстнээс цааших нутаг гэж нэрлсэн болохоор л Солонгос гэж нэрлсэн гэж бас нэг тийм судалгаа бол гардаг юм аа. Тэгээд одоо Солонгос гэдэг уул нь өөрсдийгөө Гүрё, Чусон, Пэгжээ гэх Пэгжээ гэх ингээл янз янзаар нэрлэлсэн тариачин ард түмэн л дээ. Зүгээр яг хөө тэгж нэрлэж байсан. За ингээд яаж 3-т нь Солонгод, 4-т нь нөгөө эзлээд авцсан хятадуудаа оруулчихгүй, нангиадуудаа оруулчихгүй. Хүссэн үсээгүй юм апартейт үндэстний ялгарсан юм гаргахгүй болохгүй. Тэгэхгүй бол энэ том иргэншлиг эзэлсэн үндэстэн уусах магадaltaй. Энийг Кубла хаан бас цаагаараа мэдж байгаа. Их хаанд их асуудал ирдэг байхгүй юу? Их хүмүүнийд их л том асуудал учрна. Нэг жижигхэн юм уу танихгүй юм уу завсрын нэг тэрүүгээр гүйж яваа тоогддгүй жижиг хүнд жижиг асуудал гарна шүү дээ. Нөгөө талаараа их гүрэнд их том проблем ирдэг байхгүй юу? Их гүрний асуудал гэж айгууд их гүрэн юм чинь таарсан их гүрний зовлон ирнэ. Жижиг усын зовлон ирнэ шүү дээ. Энэ бол зүгээр амьдралын хууль юм аа. Тэр Хувлаа хаан яаж ин хүсвсөг ингэж үндэстнээ хуваасан юм аа. За энэ ортхын татварыг бол худалдаачдад даатгадаг байсан. Ислам худалдаачдад. Яагаад гэвэл тэд нар санхүүгийн тооцоонд их гарамгай байж л дээ. Нөгөөдөл чинь. За тэгээд их гарамгай байсан татварыг одоо хэд хатуу шулж авдаг байсан нэг тийм заримдаа ингээд тэд нар ч очоод энэ нараа Хувлаа хааны татвар хатуу шүү. Ортхын татварыг одоо хурдан биелвэл энэ нараа ортхын байц надад байгаа биз. Тийм болохоор гэдэг нэг жоохон шулаа хийж гэдэг тал тэдний бол байсан. Тийм болохоор зэрэг нутгийн иргэдийн дургуутслыг төрүүлэх нэг шалтгаан бас болсон юм. Дан ганцаараа яахаараа энэ муу исламын худалдаачид одоо ингээд ортхын татвар хурааж авах хэрэгтэй байсан юм бэ? Монголын тэр төлөөлөгч хаа байна? Монгол төлөөлөгч хаа байна гэд одоо нөгөө ортог төлж байгаа улсууд нь бас тэгжсэн. Тэгэд Хувлаа хаан өөрөө олон хатантай олон өрөөгдтэй л хүн л дээ. За тэгэд хааны хамаатан садан ах トゥ ингээд доор байгаа улсууд байгаа. Эдгээр бүгдээрээ нэг юм захинаа та. Чи Ром орох гэж байгаа юм уу? Венец орох гэж байгаа юм уу? Ормуу зорох гэж байгаа юм уу? Надад тийм байдаг. Бүгд захиастай тэр чинь юу? Ортхын татварт асуудал үүсэн шүү дээ. За тийм болохоор зэрэг төшмтүүд татварын орлогыг дундаас нь завшихгүй байхын тулд дансны давхар хяналтын системийг шууд ашиглаж эхэлсэн. Татварын орлого дундаасаа завшаад байгаа болохоор шүү дээ. Гэтэ завшдаг болол ийм хийсэн байж таарна шүү дээ. Гэхдээ энэ одоо хичнээн шудраг нийгэм байгуулах гэж оролцсон ч заа юу. Ямар ч нийгэм байгуулсан ч за шудрагын байдгүй юм байна. Заавал ийм завшаа, цавчаа ордгол юм байна. Зүгээр хүндрэлтний мөрөөдөл бол шудраг нийгэм л байхгүй юу. Гэвч бодит амьдрал дээр шудраг юм чинь өрөөсгөл ойлголт болчоод байдаг байхгүй юу. Тэр том эрх мэдэлээр очсон түшмэл хувьдаа шулаа хийн, хувьдаа хусна. Энэ кармаар арын кармаар юм хийж л таараа тэнийг л биш юм бол энэ ч асуудал үүсэн шүү дээ. За тийм болохоор зэрэг татвараас үүдэлтэй мөхөл үүсч магадгүй буюу инфляц гарч ирэх гээд байна. За энэ одоо ер нь бас яг үннийг хэлье. Ихван улсын мөхлийн нэг том шалтгаан бол татварын буруу бодлого байсан гэж ярьдаг. Хувлагаас хойших татварын одоо хаадууд хитрхи их жаргалт сэнгэлд умбаснаас болж татварын буруу бодлого бас баримталсан гэж бас ингэж нэг ярьдаг юм байлээ. За тэгээд Ихван улсын үед бас нэг асуудал гарсан. Цаасан мөнгийг хэвлэх гэж хэлсэн байхгүй. Хууль бусаар. Цаас хийдэг хүн дээр хойл очиж шít. Чи дээр одоо том ноён. Цаас аюу ирэх мэдлэлтэй. Хувлаа хааныг харахаараа хаанта минь дээдс минь гэл тонгоогол бүхий чинь. Цаагаараа ард түмэн рүүгээ харахаараа болохоор зэрэг дээрс нарчих гэдэг. Тэгэж ярих юм бол би Хувлаа хааны шадар шууч ухааны юм яриад байгаа жишээтэй. Тэгэхээр зэрэг яг иймэрхүү ноёдууд зарим ноёдууд ч очоод цаас дээр очоод аль мөнгө хевлээд их гэдэг. Тэгэхээр чинь яах вэ? Хэрвээ цаасан мөнгийг ихээр хевлүүл юу болох вэ? Инфляц үүснэ шүү. Инфляц болдог. Тэгэхээр энэ инфляц түргэж магадгүй болчих гээд байгаа байхгүй.
дайн болон тансаг хэрэглээний зэрэглэл, зардал нэмэгдээд эхлэхэд л төр баталгаагүй цаасан мөнгийг ихээр хевлээд ингээд яадгүй татврын хэмжээг нэмээд эхэлдэг. За энийг яаж зохицуулах вэ? Ингээд цаасан мөнгө үнгүүдэлд орно. Цаасан мөнгө үнгүү болоод эхлэх юм бол иргэд татвараа төлж чадахгүй болно. За тэгээд ер нь бол бослог хөдөлгөөнүүд бас их үүснэ. За ер нь Юан гүрний үе бол татврын системийн өнөөдрөх шиг одоо мөнгөн хэлбэрт шилжсэн бас анхны үе. Юан гүрний үе бол. За энэ цаасан мөнгөөр татвар авах нь эдийн засгийг хурцсгаж болдог ч гэсэн хяналтгүй хэвлээд эхлэх юм бол ямар ч хүчрхэг гүрнийг санхүүгийн ангал руу түлхэж унагадаг юм аа. Тийм болохоор зэрэг болоо энэ хувлаа хаан цаасан мөнгө хэрвээ хамаагүй хинч гисэн миний ах дүүс дунд, миний хамгийн дотн найз нөхөд дунд хамгийн итгэлтэй хүмүүсийн дундаас ч гэсэн цаас мөнгийг хэн илүү хэвлүүлж хувьдаа хэвлүүлэх гэдэг тэр нэг мэдэгдэнгүүтэй шууд баривчил цаазл. За одоо бас энэ за ингэснээр хувлаа хаан бас шадар нөхтөө. Мөн бас ойр тойрны ах дүү хамаатан саднаач гэдэг юм уу. Цаазлах тохиолдол гарсан. Гэхдээ одоо аргагүй шүү дээ. Одоо яах вэ? Нөгөө хэдэнд хууль бус юм ийгдэх юм бол өөгшүүлээд байлтай шүү дээ. Аа. Гэхдээ чи ийм мундаг хувлаа хааны одоо тийм хамаатан юм бэжээж гэж байгаа л те. Хааныг одоо хаанчилж байгаа дэр энэ боломжийг нь ашиглахгүй бол одоо чи бол зүгээрс тэнгийн цаа тэнэгдээгээд ядчихад шордуулж өгдүүлэгч нартай байдаг байхгүй. Ер нь ямар ч юм тийм. Тэгэхээр яах вэ? За яах вэ, нэг тэнцэнийг цаас хөвлж байгаа өөртөө нэг 100 төгрөг одоо төгрөгч одоогоор ярих юм бол 100 төгрөг тухайн үед 100 чаа 200 чаа өөртөө хувьдаа илүү хэвлүүлчихэж гэдэг юм уу. Яг гоо би их мэдлэрээ далаалгаад гаргаад ирчих чадна л даач гэдэг юм уу. За ийм боломжийг бол мэдээж хэрэг одоо бас ашиглах хэрэг гарна. За одоо яана гэдэг. Тэгэхээр нэг ийм юм байдیں۔ Нэг талаараа тэр чинь хувь хүн. Тийм биз? Эр хүн, эцэг хүн, ах хүн тэр хүн чинь бас л тэр чинь хүн л байхгүй юу? Нэг талаараа ах トゥ хамаатан саатантай амт нөхөд шадрууд итгэлт хүмүүстэй байгаа. Хүлээн зөвшөөрье. Хүн л юм чинь одоо яах юм бэ? Нөгөө талаараа тэр чинь хаан хүн. Тэгэхээр яадгийн? Ерөөсөө л хууль зарилгын дагуу зөрчсөн хинч болсон, хинч байсан тэрнийг заавалжгүй хатуу шийтгэх ёстой байдгийн. Хаан байсныхаа хэрээр тэр халдна, довтлно. Яах вэ? Ална, хядна, цаацлна, цээрлүүлнэ, харгислна, хөнөөнө, шийтгэн. Гүн чинь хаан хүн бицтэй. Тэгэхээр хаадын зовлон хэлээ. Хүний дотор хоёр хүн шингэчээд байдаг. За хаан хүн бол одоо тийм байгаа. Одоо тийм л байх хэвээр. Чи хаан болчвол яг ийм ингэхээс сураагүй байхгүй. За тэгээ тэр хаан маань татвараа явах байлаа гэж. За тэгэхээр яаж ийн? Хувлаа хааны тун ойрын шадрууд цаасан мөнгө хэвлүүлснээс олж нэг асуудал гаргасан. За тийм байна. Илүү асуудал гаргасан. Их хаанта ёслын танхимд шадруудын зөрчилтөн болоод байна. Таныг дуудахаас өөр аргагүй боллоо. Юу болсон юм бэ? Их төрийн бичгийн хүн болд төмөрч хянсан. Чи намайг юунд дуудав? Шадруудын асуудал гарсан байна. Юу болсон юм? Хаант минь бид нар танд олон жил шадралж явлаа. Гэтэл бид нар бас ийм хийлээ. Гэтэл биднийг одоо сувдан зарилгын дагуу шийдэхээс өөр арга алга гэж яриад байна. Ойлголоо. Эдгээр юу болсон юм бэ? Хувьдаа эрх мэдлээ ашиглан цаасан мөнгө ихээр хэвлүүлсэн. Эдгээр бүгдээрээ өвөр төрөндөө дор хаяж хамгийн багаар отоход 1000 чаа илүү хийлж өөртөлсөн байна. Ингэснээр энэ таны шадрууд хэдийгээр Ихван улсын төрийн шадрууд дунд нь бүр сангийн том хэргийн шадрууд байна. Сангийн аам гэж одоо ярих юм да. Одоогоор ярих юм байна. Сангийн хэргийн бүр
том шадрууд байна. Мөн бас өөрсдийн гэсэн сангийн түшмэдүүдийнхаа мэдлийг хамсаад нь талдаа татан маш олон санхүүчнараар тооцоо илүү гаргаж эднэр бүгдээрээ илүү чаатах болцоочод байна. Тэр яах вэ эзэнтэй? Энийг та шийднэ. Суудан зэрлэгт юу гэж бичигдсэн? Тэр хүн хинч вэ? Суудан зэрлэгийн дагуу хатуугаар шийтгэгднэ гэж таны суудан зэрлэг тунхагдсан агуй хаан минь. Хаан та. Бид нар олон жил нөхөрлөж явлаа. Таны өвгөн эцэг дэлхийн ертөнцийг байлдан дагуулж байхдаа 9 өрлөг хэмээх жанжтыг байгуулж бүтээ. Одоо тэд нар чинь 9 удаа осолдовч үл хилцэх ялтай байсан билээ. Бид нар танд 9 өрлөг шиг ч зүтгэж явж байгаа. Энэ цаг үеийн таны 9 өрлөгийн хэмжээнд очих чадхаар хүмүүс. Бид нар өнөөдөр таны өвөг эцэг 9 үнэнч шадартай байсан бол бид нар өнөөдөр 31 үлээ байна. Бүгдээрээ таны төлөө амиа өгөхөд бэлэн. Та энэ талаар ирэх биш бодох байх. Бид нар чао өөртөө эвлүүлсэн үнэ. Энийг танаас нуугаад явах хаантан байна. Тэгэхдээ бид ч бас энэ төрийг удирдах байгаа хүмүүсийн таны шадрууд, таны түшмүүдийн тоонд илүү эрх дарах идэх бүрэн эрхтэй. Альва нэгэн ял шийтгэл болоход үл хилцэх ёстой биз дээ. Агуй хаантан байна. Миний эцэг, өвгөн эцэг 9 өрлөг жанжинтай байсан нүнэ. Тэд нар нөөрөөс нь хизээч уруудгүй байсан. Өөрөөс нь хизээч урахгүй хүнэ. Миний өвгөн эцэг тэгж 9 удаа осолдовч үл хилцэх ялаар шагнаж байлаа. Ямар нэгэн 9 удаа л осолдвол 9 удаа үл хилцнэ гэж хэлж байсан. Тэд нар миний өвөг эцгийн төлөө эцээ хүртэл зүтгэж байлаа. Тэд нар улсаасаа хизээч урвдаггүй байсан юм. Тэд нар их засгийг хизээч зөрчидгүй байсан юм. Харин та нар өнөөдөр суудан зарлигийг зөрчлөө. Та нар надаас урваагүй. Би энийг хүлээн зөвшөөрнө. Суудан зарлиг даанч та нар суудан зарлигаас урвчлаа. Та нар хүүхдлээ надад зүтгэж миний төлөө амиа өгөх нь үнэн. Би энийг мэднэ. Гэхдээ та нар суудан зарлигт гарчилсан юм хийлээ. Эднүсийн хувьдаа илүү авсан бүх чаануудыг хураа. Хаантан минь. Чи хааны өдөөс дуурах хэрэг байхгүй. Би бол хаан. Би таанусыг хааны байр сууриас одоо авч хэлцэх болно. Бүх чаануудыг хураа. Зэрэг дэв албан тушаалаас нь буулга. Эрх мэдлээс нь холдуул. Цаазал. Хаанта. Чи давсны тадруу дээр яагаад илүү авсан? Та нар намайг мэддэггүй гэж одоо юу? Чи ортог тадруу дээр юу болсныг чи би мэднэ. Та нар намайг мэддэггүй гэж одоо юу? Хаан хүн бүгдийг мэддэг юм. Зүгээр л дугаа явдаг юм. Харин хааны шийдвэр бол шийдвэр байх ёстой. Цаазал. За одоо бас нэг юм асуудал гарсан. За тэгэхээр яаж ийн? Хэцүү юм тавь шаа. Нэрэл их улсыг байгуулахад бас их уралт гарч ирэх юм тавь шаа. Үгүй тэгэл бас юм гарна. Аргач байна да. Гэтэ би танаас нэг асууж ирсэн шүү дээ. Та нэг өмнө түүхэн дээр ярьж байхдаа 9 өрлөгийг байгуулад 9 удаа осолдоход 9 удаа үл хилцнэ гэдэг ярьжсэн шүү дээ. Тэгэд би танаас тэр үед хин нь ер нь осолдож исэн юм бэ гэдээ асууж байхад та хинэн ч өхүүхтлээ урвж байгаагүй, хуйлаасаач нүүр буруулж байгаагүй, хаанаасаач нүүр буруулж байгаагүй гэдэг нэг ярьжсэн шүү дээ. Яг гоо шихэн удаг нэг тийм. Юу яасан? Перваны тулалдаанд Жалаладдинтай ялагдаад байлдаад ялагдчаад зэмлүүлж ирсэн. Хурж ирээд намайг цаазал гэж хэлж ирсэн. Тэгэхэд чи ялагдаж сураагүй байна гэж хэлж ирсэн. Их эзэн одоо чи ялагдаж сур. Чи дандаа ялж явсан, дийлж явсан. Чи хизээч дийлэгдээгүй, ялагдаагүй, хожигдож үзээгүй юм аа. Одоо чи нэг мэд. Тэгээд чи 9 удаа осолдовч үл хилцэх ялтай байлаа.
Гэтэ би чиний энэ ялагдлыг осол гэж үзэхгүй. Чи туршлагагүй байсан. Харин би цэргээ удирдан Жалаладдын тад болдох юм байна гэж хэлж ирсэн. Тэр яг хуу үнэхээр Жалаладдынд ялагдсан байсан ших хутгийг бол яг хуу 9 удаа осолцсны нэг нь гэж үзэх юм бол 8 одоо дараад нь ард нь запас 8 болчиход шүү дээ. Гэхдээ би энийг ч осол гэж үзэхгүй гэж хэлж ирсэн. Гэтэл энэ Хувлаа хааны энэ маш олон үнд шадруудын 31-ийн шадар нь үнэхээр одоо бас Хувлаа хааны төлөө бүхнийг хийсэн энэ бол мэднэ Хувлаа хаан мэдж байгаа. Гэхдээ эднэр сувдан зарлагт харшилтай юм хийцгээсэн. Тэгэхээр Хувлаа хаан цаазалсан. Хамгийн сайнаас хамгийн үн читгэлтэй 31 шадрыг цаазалж шүү дээ. Бас амар гоц. Чи байсан бол хамгийн сайн үнч шадруудаа найзуудаа цаазлах. Чи цаазлахгүй юу? Чи хааны байр сууриас үзтээ. Тэгвэл одоо хэлэхэд. Чи хаан байсан бол яах вэ? Наад чи айгүй асуудалтай байхгүй. Тийм байна. Хаан хүний дотоод зөрчилдөөн гэдэг чинь эндээ байдаг. Юан гүрний тогтолцоо бол тэр чигтээ одоогоор ярих юм бол инновац эрсдлийн түүх байлаа. Innovation, инновац гэж юу? Шинийг санаачлах л шүү. Шинжлэх гэж болоо. Өдөр болго шинжлэгч гэсэн. Өдөр болгон шинийг ингээд зохиож байгаа, санаачилж байгаа юм байж байгаа. За ер нь бол энэ Чингис хааны үеийн энгийн системээс салсан дэлхийн хамгийн анхны санхүүгийн асар том одоо машин болон хувирсан гэх юм уу да одоо орчин үеэр ярьж бараг тийм машин болон хувирсан энэ үеийн бүх нарийн ширийн баримтуудыг ер нь бол маш олон юмнууд бол байдаг. Бүр нарийн ширийн баримтууд байдаг. За манай Хувлаа хаан ч одоо хамаг бичиг тэмдэглэлийнхаа бичиг тэмдэглээд архивлждаг газар хааншилсан хүн шүү дээ. Юан гүрний үеийн дөрвөлжин бичиг. За энэ Татврын тамга Хувлаа хаан болон Пагул амаар дөрвөлжин бичиг зохиолгосон болол энэ бол нууцлын маш өндөр ач холбогдолтой байлаа. Ханз руугаа гүүгээ орчих юм бол хэцүүтэх гэдэг. Яг л Их Иван усыг байгуулсан чинь үндэсний олонх нь нангиадууд олчих гээд байдаг. Нангиадууд нь күнзийг шүтдэг бол өөрсдөө күнзист болохгүй болчих гээд байгаа байхгүй одоо алтан ордын бодлого шиг болчих гээд шүү дээ. Күнзизмийг итгэхээс ураагүй болчих гээд байдаг. За энэ ч болохгүй шүү гэж хагаад төвдийн Пагул ам лодаж алсан гавчилж хагаад багшийн барилга тогтоочсон шүү дээ. Улсын багш болгоод. Ингээд дөрвөлжин бичиг зохиосон. За энэ дөрвөлжин бичиг зохиосон нь Их Иван улсын хаадын эхэс дээдсийн хоорондох бичиг болцоод байсан. Хэрвээ өөр үндэстэн дөрвөлжин бичгийг хэрвээ суралцаж эхэс дээдстэйгээ ойр тэгж бодвол дөрвөлжин бичгийн татвар толно. Бас бичиг үсгийн татвар гэж бас байдаг байна шүү. Ямар сайн. Өөр үндэстэн ч тий. Чи яагаад манай энэ Их Иван улсыг захирж байгаа монгол үндэстнүүдийн бичгийг их хаадын эхэс дээдсийн бичгийг сурыг гэж байгаа юм бэ. За яг болно. Сур. Гэхдээ би эхэс дээдстэйгээ хитрхи ойлгомжтой, хитрхи ойр дотн байх хүсэлтэй учраас болно. Чи гэхдээ өөр үндэстэн учраас дөрвөлжин бичгийн татвар төлнө. За энэ дөрвөлжин бичгийн татвар чинь бас өөрөө чаа дээр дарагддаг байсан байхгүй юу? Дөрвөлжин бичгийн. Энэ төвдийн багш Пагул амаар ингээд зохиолгосон болохоор. Тэгэхээр яг энэ дөрвөлжин бичгийн тамгыг маа гэж чаа дээр дарчин штэ. Хин ч нэг дуурайдаг гэж чадахгүй. Дөрвөлжин бичгээр тамганы чи энэ төв бичгтээ нэг төв тамгыг дуурайлга да. За яг олон жил чармааж ягаад одоо хийж болох л бах. Тийм л бах. Гэтэл нэг айгу бад тэр чинь ингээд нэг ацэг шүдний зөрүүгээд нэг кино гэдэг шүү дээ. Тэрэн дээр ингээд нэг шүд илүү хичээд алдчихдаг шүү дээ. Тийм наач нэг ацэг байгаа. Наад ацэг дээр чинь байгаа байхгүй. Ингээ хуурамч мөнгө хийгээд байгаа байхгүй. Яг тэр шиг ингээд за би хэрвээ ингээд дөрвөлжин үсгээр тамга хийвэл баг нэг зураас алдахад л. Ингээ зураас алдахад л шүү дээ. Хэцүү. Тэгээд төвд бичгч нь өөрөө их шиг дээрээ гийгүүлэгч доороо байдаг байхгүй юу? Нэг юм одоо эвлүүлдэг тоглоом шиг айгу хэцүү бичиг. Зодуулж ээж сурдаг. Заанлахаа ахгүй төв ном чинь. Гарын га, галын га, гарахын га, гурван өөр гаагаар бичигддэг юм. Айгу хэцүү.
Тэгээд зодуулж сурдаг байхгүй юу? Хагархаа буруу харсан хаа эргүүлэхтэй наа жаахан аа гэ ингээ явдгийн. Айгуу ядаргаатай төв бичиг чинь. Тэгэхээр яаж ин энийг төрийн их том тамган дээр сийлэх нь шүү дээ. Их хааны их эзэн одоо их эзэн хаан Хувлагийн эсвэл зүгээр их Иванусын Шизүү хаан Хувлайцэн хааны зарилгын дагуу энэхүү чааг баталгаажуул гэд одоо бичсэн байлаа гэж бодъё л доо. Тэгтээ дөрвөлжин бичгээр өчтдөг байхгүй юу? Пастар айдаг байхгүй юу? За энэ хааны тамгатай бичгийг авсан чаос та нар амар өндөр. Чи энэ их юмыг авч байгаа мó? За энэ бөөх энэ ч одоо хэдэн килограмм торог дурдан бэ? Бөөх энэ ч одоо хэр их килограмм давсвэ? За чи их л чаа төлхөндөө гингот нь маяг л хааны тамгатай дөрвөлжин бичгийн чаа үзэлдэг байхгүй юу? Оо за бүгдийг аваа. Чистэй хан шөндөгтэй байх нь шүү дээ. Тэгсэн чи яг энийг нь дуурайлгаж хийх гэхээр за тэгээд ярина. Чадахгүй да. Тийм байна. Дөрвөлжин бичгийн татвар. Дөрвөлжин бичгийн одоо тамганы. Тэр яг энэ тамга биш дээ энэ чаагийн дөрвөлжин бичгтэй энэ чаагийн ашиглаад би худалдаа хийя гэж хүрээд ирж штэ. Татвар төл. Такс төл. Татвар бас юу юм те багшаа. Би нөө өнөөдрийг хүртэл татвар гэдгийг ойлгохдоо ингээд аливаа ямарваа нэгэн хүн ингээд аливаа ямарваа нэг юм хийхтэй улсад өгж байгаа мөнгө л юм байна гэж мөнгө л өгдөг процесс гэж ойлгоод байсан чинь бас нэг талаараа улсыг засах арга юм байна шүү дээ бас. Тийм ээ те. Улсыг засах. Эдийн засгийг бас баталгаажуулах үндэс болж таарч шүү дээ. Тийм байна. За тэгэхээр яах вэ? Энэ хуурамч баримтаас сэргийлдэг гэсэн байхгүй. Айгу хэцүү юм байлээ тэр дөрвөлжин бичих чинь. Тийм байна. Тэг чи тэрнийг дуурайлах гэж оролдоорой. Бурхан минь. За мэрэгжлийн юм дуурайлах ч гэдэг юу? Тэд нар бол дуурайлах гэж оролдох гэдэг. Тэгэхээр өчүүхэн төдийл юм алдах юм бол дуусаа. Энэ хуурамч байна. Хуурамч байна. Энийг барь. Би энэ их хааны тамганы бичгийг хуурамчаар үлдсэн учраас өчиггүй заалал гэлээ. Тийм юм болдог. За энэ яаж юм? Дөрвөлжин бичиг зохиолгосон нууцлал гэж энийг хэлдэг байхгүй. Дөрвөлжин бичиг зохиосон нууцлал. Маш өндөр ач холбогдолтой байсан. Дөрвөлжин бичгийн одоо татвар бол. За тэгээд ер нь бол дөрвөлжин бичиг бүхэн төрийн улаан тамга дардаг. Энэ бичиг энгийн иргэдэд уншиж дуурайлгаж сийлж чаддаггүй. Тэгээд татварын луурыг зогсоодог гол хэрэгсэл нь болж байсан байна. Галцсан юм тий. За багштай их баярлалаа. За үзэгчтэй бас манай нэвтрүүлгийг шимтэн сонссон та бүгдээ маш их баярлалаа. Би нөгөө өмнө төвчээртэй сонссон дуурайлаа гэсэн чинь хүмүүс загнуулаад. За эний чинь төвчөд сонсдгүй юм. Тэгээд шимтэж сонсдог ингээд. Тэгээд одоо өгөө өөрчилж байгаа шүү дээ. Үзэгчтэй манай нэвтрүүлгийг шимтэн сонссон та бүгд маш их баярлалаа. За тэгээд үзэгчтэй маань бидний үйл хэрэгдэмжиж лайк, шеэр, сабскрайб тавьчаа заавал дараарай. За ингээд энэ удаагийн нэвтрүүлгийг энэ хүрээд төр завсарлаад дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай.